Би бэлдсэн шүү. Чи бэлээ? Юу өөт ингэж няан гэдэг. Тэг бэлэн төрсөн шүү дээ. Сэмэн. Заа шин дугаартай тавтан морил үзэж байгаа. Тухайн бүчийн гэгэн цагаан мэндийг үргэе. А цагаан мэнд. What? Цагаан мэндийг юу яанда? Монгол хэлэнд байна уу? Заа шин 7 оны мэнд шинжилгээнд орцгоо. Эхлээд илтгэрээ шууд хэлтий. Фейлдэх болохоор яваа л энэ. За. За 11 сарын сүүлийн дугаар. Тэгэл сүүлийн 7 хоног. 11 сарын сүүлийн дугаар. Магадгүй бид хоёрын сүүлийн дугаар ч гэх мэт тийм. Тэмэр хэцүү юм их юм даа. За сүүлийн 7 хоног гэфтэ нэгдэж байна. Долларын индекс өнгөрсөн 7 хоногийнхээ амар чухал мэдээнд байх учраас мэдээ ажиллагаад явах уу гэж бодож байна. За 7 хоног ягаад ч юм шууд гэфтэ нэгдчихлээ. За тэгээд гэфтнийхээ талталтын чарай очиж хэмжээгүйгээр буцаад лонд нэгдэт доллар индекс унаж байгаа харагдаж байна. За өнгөрсөн 7 хоногийн таамагт тэрний паттерн зурсан байсан. За паттерн дотлын тренд лайныг үүсэх болов гэсэн. Дотлын тренд лайн дээр 3 дахь тооч нэрэд, за support үсэд, тэгээд дэшээ стрит дахиад дэшээ гараад ирлээ. За тэгээд одоо дунд цаг дээр ахаад ингээд дэшээ тренд эхэлсэн байгаа учраас за эхэлсэн цааш юм баталгаажаа явж байгаа учраас одоогийн энэ уналт энэ гэпиг яхаг анзаари. А тэгээд миний таамагар бол би энэ дээр нэг хүчтэй support зурсан байна. Энэ дээр ирээд дахиад дараагийн үдшээ явах чинь эхлийн хөдөлгөөн нөрүүлчихэж маадгүй. Ерхдөө цэцэрийн хөдөлгөөн энэ дээр орж ирээд дээшээ өссөн учраас одоо энэ дээрээс дахиад нэг жижигхан цэцэрийн хөдөлгөөн аваад дээшээ явчих байх. За тэгээд том цагийн шинжилгээнд дээр бол бас тэгж амар унах таамаг байхгүй байгаа. Өнгөрсөн 7 хоног ихт бас л дээшээ том ногоонлаа гарцсан. Тэгэхээр бас шууд сөрөөд унах нь эсвэл жоохон энэ авда. Гэхдээ шууд сөрөөд унах магадлал нэрэ баг. Эсвэл энэ дэс сайд вэс хөдөлгөөн яваад эсвэл шууд цэцэрийн хөдөлгөөн орж ирээд дээшээ стрит дахиад чинь өрөөгөө үсгээд явах гэсэн тамгатай байна да. Хамгийн тухтай одоо энэ цаг дээрээс орё гэдэг үсчил бол энэ доор лээ. Гэж тамгачин да. За миний хувьд болохоор өнгөрсөн 7 өнөрт тааз шалнууд зурагчсан. Тэгээ ямар ч юм дэдлийнхаа таазны одоо хэсэгтэр буцаж ирж байгаа л харагдаж байна. Тэгэхээр тэний шинжилгээнүүд бол илүүтэй энэ бүсийг бүлбэхний бүс гэж юм илүү харах гэсэн үг. Тэгэхээр энэ бүснээс илүү эсрүүлсэл дэшийн хөдөлгөөн гарах болов гэдэг үл хөдлөлт бол байна гэсэн үг. А нөгөө талаараа одоогийн бидээ сүр шинжилгээ нэр яг энэ нэг гэпний хөдөлгөөнийг нэг нарийн гаргаж ирээгүй учраас би судлаагүй учраас юм мэдэхгүй юм. Тэгэхээр энэ хөдөлгөөнийг тодорхой болгосны дараа юу нэг яагаад гэп үсчихвэ ч юм уу те. Яг 10 жилийн бондын өгөөжийн уналт орж ирсэн гэх юу бодол байна. Тэ байж магадгүй. Гэхдээ яг тэр нэг нарийн судлаагүй байгаа учраас бас баттайлж чадахгүй. Тэгэхээр тэний шинжилгээнүүд бол долларын индексийг таасны хөдөлгөөнөөс одоо эсрүүлсэл авах болгоод хүлээлт бол байна гэсэн үг. Тэгэхээр өнөөдрийн гэпний хөдөлгөөн магадгүй өмнө чинь correction хөтлөж байгаа болчиход дэшиний буцаж өгсөх болоодаг гэдэг хүлээлт бол байна. Нөгөө талаар яг хуу мэдээж данганц шууд өснө гэдэг өнцгөөс илүүтэй бас бид тэр үед нөгөө таасны хэсэг дээр ирсэн байгаа учраас таас шал болж байгаа учраас хэрвээ энэ бүс маань өөрөө сэтрээд ороод ирүүлж байгаа тийм ингэж нэг жижиг цагийн доо дунд цагийн доо өвдрээд ороод ирвэл илүү өндөр том цагийн хөдөлгөөний бас нэг импут бүтцүүдэ хүлээх бол боломжтой бүсүүд л бай. Гэхдээ ихний хэлж байгаа бол доор хэвч трендинг дагав буюу энэ дэйтлийн хэсгийн таас шал солигдож байгаа хэсэг гэж үзээд илүү дэше харах сонирхолтой бол долларын индекс төр байгаа тийм. Тэгээд ээжний чарт руу оруулах нь аль жоохон болоог л хартаад байгаа. Харагдаж байна да. Окей, за настак дээр. За настак өнгөрсөн таамаг. За энэ дэйлигийн тренд лайн дээр яг хүчтэй байгаа та гэж анзаарад байгаа. За энэ бүсчил дээр ирээд ихэд өсөд байгаа. За тэгээд өнгөрсөн лонгт бас энэ дээр ирээл болон дабл ботом дээр үсээ доогоо өвдөд өсчих юм болов гэсэн чинь за яг нөх аймаг яг дабл ботом босон цэвэрхэн болборч дур байсангүй. Гэхдээ ерхдөө бүтцийн үед бол яг төхөм үссэн. За тэгээд энэ доороос ирж байгаа хүчтэй гээд байгаа тренд лайн дээр бас миллион сан дэмжлэг авч байгаа. Ихдээ зунгаарлцсан маягтай жоох удаан хөдөлгөөнтэй дэше ханаг ирлээ. За энэ дээр энэ 7 хоногт болохоор за долларын индекстэй адилхан гэптэй нэгдсэн. Тэгээд болохоор энэ хөдөлгөөнийг арахаар юм ихдүү за энийг доошо зодрох магадлал нэр их байдаг паттернтэй толбож хараад байна. За нэг иймэрхүү хөдөлгөөнүүд үүсгэхээр юм ихдүүний доошо хөдөлгөөн орж ирдэг. Тэгэхээр 2 цагийн доо нь энэ доор байгаа. Энийг эвдээг учраас чиглэлээ доошо гэж харж чадахгүй. Тэгэхээр яах гээд юм хэр энэ хөдөлгөөнийг нэг индексгийж ав жирээд орж ирэх баг. Тэгээ энэ хөдөлгөөн ингээд явсан ч гэсэн энэ доогоо өвдөхгүй байгаа. Аа тэгээ буцаад
энэ дээрээс ингэж орж ирээд овоо эвтэхгүй рентний сайд үс сүдлгөө үсэд ингэ дээшээ ахаад гараад ирэх юм болов гэдэг таамаглал аваад байна. За тэгтээ Nasdaq шүтээ Nasdaq болохоор ингээд 100 гараа л өсөөд идэг талтай. А тэгээ тэрийг бол анзаар мэдээч дахиад жижиг цагийнхаа доогыг 15 минутын доогыг эвдүүлж хийж доошо арилж байгаа дөрөв учраас хэрвээ эвдэхгүй байх юм бол ингээд дээшээ өсөөд юм. Тэгэхээр энд нэг юм дээшээ явж байгаа хөдөлгөөн өөрөө хүчтэй явж чадахгүй хөдөлгөөн байгаа учраас яг шууд дээшээ явна гэж харахгүйгээр айлхаар доошо задрах магадлалтай. Батэр нь арай өндөр магадлалтаар явах болов уу гэж бодож байна да. За өнөөдрийн үед бол Nasdaq-ийн үед бол дэжгүй баланс маягийн хөдөлгөөн за сайдын хөдөлгөөн ч юм уу өсөр яваад байна л та. Тэгэхээр минийд бол DR төлөвлөд дараа нь бол том цаг ажил руу орсон бодолтой байна. За DR чадвар болохоор илүүтэй нэг юм бүс бүсэд том болооч хараад байгаа юм. Тэгэхээр захны хэлжинд бол энэ бол шалны хэсэг. За энэ дээрээс бол нэг сервис авч байгаа хэсгүүдийн ахмаг арай өөр харагдана. Гэхдээ хамгийн макстай цааш явж чадах одоо хэмжээтэй шал нь бол энэ ч байгаа харагдаад байна. Тэгэхээр өнөөдрийн байдлаар энэ өөрөө энэ чи дэше явахгүй хөлөн гаргаад буцаж орж ирээд шалны хөлөн таасны хөлөн болоод ингэж орж ирэх юм бол ямар ч нэг ихний хэлжинд бол дээр чиндэр бол нэг ойролцоогоор энэ хоёрын хооронд бол арилж байгаа сонирхолтой байна. Гэхдээ нэлээд жижиг хөдөлгөөн. Яг хөө нэг том цагийн том одоо данстай том лотор ордог жижиг стоп лосс тавьдаг хүмүүс бол нэг тийм муу бол хөдөлгөөн биш 30 пип ч юм уу тий. Тиймэр хөдөлгөөн бол харагдаж байна. За нөгөө талаараа том цагийн хөдөлгөөн дээр болохоор за саний доллар индекс өөрөө дээш явсан гэсэн хөдөлгөөн бүлгэ зурж байгаа бол Nasdaq-ийн сүүлийн одоо чартнуудыг хараад байхад энэ уналтууд орж ирсэн байгаа. Энэ үед дандаа Нью-Йоркийн дараагийн хөдөлгөөн байгаа байхгүй. Тэгэхээр миний хувьд бол энэ өнөөдрийн байдлаар магадгүй Нью-Йорк өөрөө яг энэ бүтцээр яваад ах юм бол том хөдөлгөөн яг энэ орж ирэх юм бол ямар ч сан энэ шинэ гэп нөхөд орж ирэх боломжтой тийм хөдөлгөөн бол харагдаад байгаа гэсэн үг. Тэгэхээр Нью-Йорк хөдөлгөөн самарад бас энэ нөгөө бүтцүүдийн зураглал бол өөрчлөгдөх гээд байна. За нөгөө талаараа энэ нөгөө өөрө дөнгөж шинээр жижигхэн үүсч байгаа нөгөө балансын хөдөлгөөн болохоор шууд дэш нь явдаг зураглал төр болж байгаа хоёр сэтэлтэй бол харагдаад байгаа. Гэхдээ яг нөгөө жижиг цагийн оролтууд хийдэг хүний хувьд бол яг нөгөө ороод үзчихэд бол гимгүү бүсүүд бол энэ дээр бол зурагдал байгаа юм л та. Тэгэхээр энэ өөрө бүтц маань өөрө яг ямар хөө бүтц цааш та Нью-Йорк хөдөлгөөн дээр гарах болох вэ гэдгээр самаарад зурагтлал өөр болох гэдэг. Тэгэхээр илүү тогтоо оролт маань ер нь бол энэ гэпэн нөхүүлж аваад энэ хавцанаас нэг баян оролт хийч үзэх сонирхолтой байна гэсэн үг. За нөгөө талаар энэ маань сайн сайн одоо юу гэдэг таасны хөдөлгөөн бол нөгөө талаараа бас орж ирлээч гэсэн сайн одоо тааз болж хувирах буцаага шал маань тааз болж хувирах гэм бүс бол харагдаад байгаа учраас энэ бол яалтч том зүйл бодвол энэ дээр нэг одоо чухал гэж үзвэл яг хуучин чухал бүс болоод оролтын цэг боломжтой боломжтой бол харагдаад байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар хэвээ өөрөө энэ томоохон уналт шиг өөрөө ороод ирэх юм бол ингэж орж ирэх юм бол ямар ч техникийн хэлцэнд бол энэ нэг тийм хол өчтэй 100 пип гэдэгт нэг ярк хөдөлгөөн хангалттай уналтын хөдөлгөөн гаргаад явчихдаг гэдэг учраас тийм баг нийлэмж юм шүү дээ. Тэгэхээр энэ хөдөлгөөнийг бол нэг харах сонирхолтой байна. А яг нөгөө дээ арилжаанууд дээр бол энэ чэс нэг сэл ороч юм. Тэгэж жижиг зэйн арилжаанд хийгчээд буцаад энэ чэс бай авах юм. Иймэрхүү байдлаар зурглал үүсч болно. Сэлж гэсэн юм ерөнхийдөө бас энэ шалны хөдөлгөөний сайн шал гэж үзэх юм бол ямар ч бүлбэкнаас бол дээс авч хөдөлгөөнөөс дага орох юм. Тэрхүү байдлаар бол нөхцөл бол үүсч идэв. Тэгэхээр Нью-Йорк хөдөлгөөний нэгтэд бүтцүүд ямар үсгээс хамаарат ямар ч сан дараагийн хөдөлгөөн бол зохиогдох гэдэг юм. Окей. За голд. За голдн дээр болохоор ер нь бол дээрээс авч байгаа импульсив хөдөлгөөний уналтыг би дахиж дагуулж уналт үүсэх болов уу гэдэг бол хүлээлт бол хэвээрээ байна. Тэгэхээр энэ өөрөө импульсив уналт хөдөлгөөн маань энэ ч дахиад импульс унаад явчих болов уу гэдэг бол нөхцөл үүсч байгаа. Яг тэр өөр өмнөх хөдөлгөөнүүд ч гэсэн ер нь яг энэ чэс correction үүссэн ч гэсэн ер нь бол шууд импульс за нэг богино цагийн correction импульс үүсэж байгаа учраас энэ дэж гэсэн магадгүй өөрөө импульс дээр нь импульс correction жижиг цагийн correction үүслэх дошоо импульс юм үүсэх болов уу гэдэг бол хүлээлт бол энэ. За тэгэхээр 15 минутын чарт дээр за энэ бас 15 минутын чарт дээр чипл жижиг цаг руу 1 метр оруулаад харахад бол энэ өөрөө өнөөдрийн уналтын хөдөлгөөн бол нэлээд амар хөдөлгөөн явцсан шүү дээ. Тэгээд 500 пип орчмоор ерх. За нээлтийг харуул бид чи өөрө бүр нэлээд том хөдөлгөөн бол
өнөөдрийн хөдөлгөөнд орвол гараад ирсэн цапраг 600 пип ч юм уу болсон байгаа байхгүй. Тэгэхээр энэ импульсив хөдөлгөөний корреш хөдөлгөөний матнер орж иж байгаа болов уу гэдэг бол хүлээлт бол байгаа. За нөгөө талаараа 5 минутын чартан дээр ч гэсэн өмнөх одоо энэ чинь корреш хөдөлгөөн явьжсэн бүс өөрөө энэ дээр бас бүтэцсэн нь болж орж иж байгаа учраас энэ бүтцийг задруулж байгаа юм бол илүү дахиж унах тийм хөдөлгөөн гарах болов уу гэдэг бол төлөвлөгөө бол гарах чад байгаа. За нөгөө талаараа энэ дээр ч гэсэн өнөөдрийн байдлаар нэг жоохон чопперсэн хөдөлгөөн гарсан. За бүтцийн үүд гэсэн жоохон дараатай альжиг их гэж байгаа хэцүү бүс гарсан гэхтээ мэдээл ахад бол нэлээд дэжгүй хөдлөн байгаа ахад. Тэгэхээр бүр нийгмийн чадан дээр харлаа гэхдээ энэ довийг энэ ч эвдээгүй, энэ ч довийг сая эвдсэн. Тэгэхээр энэ ч спулбек хийж болно гэдэг өнцгөөс шорт орлоо гэж бодоход өнөөдрийн одоо дьюти сайд өсч байгаа бүсийн хооронд л 70-80 пип. За бүр сая явж байгаа бол ингээ 100 пип хүрэх тийм нэлээд дэжгүй өдрийн альж хамт төлөх боломжтой. Тэгээд хэрвээ нөлөөний сайн хавж чадна гэж үзэх юм бол магадгүй доошоо дахиад одоо юу гэдэг дааш хөдөлгөн дээр бол нэлээд том цагийн баг дахиад 500 пип унах хөдөлгөн бол хүлээж ин гэсэн үг. Тэгэхээр ямар нэгэн байдлаар энэ цаана нөгөө алтны хөдөлгөөнөр ч юм уу нас долларын индекс төр мэдээ байгаа учраас юм аа унтахд орчих учраас энийг бол маргааш нөгөөдөр тол мэдээнууд нь тодорхой болчих болов уу гэдэг л одоо хөдөлгөн бол хүлээж ин гэсэн үг. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол алтыг дахиж доошо харах үнцэг бол байна. Яг нь өмнөх энэ таасны хөдөлгөөнийг сэтлүүлж байгаа нэг баян хөдөлгөөн бол байж болох юм уу үсэхгүй. Одоо энэ хийрлэж гисэн тэгээ дахиад ийшээ гарч ирэх үед нь илүү баян орвол зүгээр. За энэ ч гэсэн ер нь илүү ингэж гарч ирэх үед нь ч юм уу тий. Тийж гарвал ер нь л илүү тухтай бөгөөд баталгаатай ярилж байгаа хийх боломжтой онцгой бол харагдаж байгаа гэсэн үг. Тийм л юм да. Окей. За алтан дээр нэг ийм хаяа нэг тохиолдолд үү тохиол анзаардаггүй надад тэр юм ихээр Аазууд унах чинь зойо. Аа унах чинь гоо тэр нь ингээд Нью-Йорк миллен нэгцний дараа үргэлжилдэг зойо. Одоо тэрний жишээ нэг иймэрхүү юм байж болно гэсэн. Одоо энэ дээр ингээд унаад ороод ирдэг. Тэгээ ингээд байжсэн аа. Лондон нэгдээд correction ч юм уу тэгээ явжсэн аа. Тэгээд Нью-Йоркоос өмнө бүгд Нью-Йоркийн дараа хэсэг ингээд ундаг. Нью-Йоркийн үед болохоор ингээд одоо жилийн ингээд 10 нэг юу яг аахгүй ингээд байждаг. Тэгээ ингээд яг маркет хаагдчих магадгүй үед ингээд жоохон хөдөлдөг. Иймэрхүү анзаарагдаад идэв. Тэгэхээр би бас өнөөдөр трийг явж болов уу гэж бас амар анзаараад. Тэнгууд энэ дээр бас би өөрөө бас тим хоёр кейсүүдээр нь яг ингээд тагилчихсан байхгүй. Тэгээ ингээд ирэнгуут нь яах вэ гэхээр за энэ хөдөлгөө ингээд энэ дээр дабл ботом метр болоод одоо Нью-Йоркод буцаагаад Аазууд ингээд сэлийг буцаагаа бай болгочих байх гэдэг гэж анзаардаг. А гэтэл энэ өөрөө correction явж байгаад ингээд үндсэн тохиолдолд айгүй гаж ирээддэг учраас өнөөдөр тим бас пейж магадгүй зүгээр харж байна. Аа энэ бол зөв шинжилгээ биш зүгээр ингээд зүй тогтлоор харж байгаа гэсэн үг шүү дээ. Аа за тэгмүү шинжилгээнд нь болохоор яаж юм гэхээр за мит энэ дээр жоохон volume багтаа юм арилж байгаа нүдийн докторгүй одоо шийдвэргүй яваад байна. Гэхдээ яг ингээд батарын болоод ирэх юм бол за мэдээж дүн гэж 2-2 бол үсцэн зүйлүүд холбогдсон байгаа учраас магадлан арай баг. Гэхдээ бүтцийн анзаарах юм бол энэ мэний юм. Ирээдүйд дэшээс төрөх магадлалтай батарын 3 дахь тооч ингээд үсчихэж магадгүй гэж анзаараад байна. За гэхдээ батари нь бол хэлбэрийн өөрчлөлөл 3 батарын дүүлж юм болол те тэгээ явцдаг. Тэгэхээр юу ч ийм хөдөлгөөн байж магадгүй. Тэгээд энэ дээрээс явсан хөдөлгөөн өөрөө дэйлигээр харахаар за юу байж магадгүй байгаа юм. За зүгээр дэйлигээр харахаар эндээс явах үгүй мэдгүй. Дэйлигээр харахаар ингээд довоо өвдцэн харагдаад байна. Боёо ингээд нэг юм дэшээ явжсэн сүлийн яролоо өвдцэн те. Дээ нь ингээд өссөөр гад энэ өрөөгөө өвдөхгүй штэ. Тэгэхээр энэ дэр нилэн төхөд ирцэн. А тэгээ энэ дэр нилэн дайггүй байж болох шал таазан дэр ирээд ингээд режекшн аваад өнөдр унтчих жоохгүй. Тэгэхээр энийг ингээд цаашаа үргэлжлүүлчихэж магадгүй. А гэж хараад байгаа яг дэйлийнхэн доор болохоор а гэтэл энэ өмнөх 7 хоногийн лаа өөрөө тэрний өмнөх 7 хоногоос бүтэн том ногоон лаа дидэд гарцсан. Тэгэхээр энэ лаа өнд лааных нь одоо бүтцийг харахаар бол жаахан тийм сэлдэй гэхээр өнөөдрийн лаа маварга ингэсэж байгаа л баг хаагдсаад эсвэл маргаашийн лаа амар том ногоон байхаар ч юм уу тэгж анзаардаг байгаа байхгүй. А гэтэл энэ чинь видео лаа болоо дэйлий руу ороод хараад ингээд зөвхөн чиглэл буюу доо харахаар эн хавас ингэ шууд свингсэл эхний ээлжний доо өвдөгцөн мэдээлэл лизэний өгцөн тэгэхээр свингсэл явах гэдэг юм шиг харагдаад байдаг. А тэгээд яг ингэ 7 оны лага харангуут бол арай болоогүй байрээ. Тэгэхээр ингэ юу 7 оног бас нилэн дараачийн свинг арилжаануудын бүтцийг нилэн бас мэдээллийг өгөх хэмжээний 7 оног болоо гэж бодоод байна. А одоо ингэж юу гэсэн хэрэг дунд цагийн чартны чиглэлийн дээр ингэ одоо дээшээ болсон ч юм уу байгаа те. Тэгэхээр энэ доогуудыг ахаа тодорхойлоод өгч юм. Тэнгууд ингэ за дэйлигийн уцагийн доо дунд цагийнхтай харьцуулаад чиглэл хаашаа байна гэдэг арга эсвэл арилжааны таамгууд ерөнхийдөө нэлен гайгүй гараад ирэх байх. За тэгэхээр энд нэг юм бүтц байна. Энд дүнгийн үсэж байгаа бүтцэн дээр энэ доошоо ирвэл гэж хүлээж гээ. А гэхдээ зөвхөн 7 хоногийн лаг харахад бол надад бол алтан дээр шууд сэл ороод барина гэдэг бол
тэр том эдцэн ногоонлаг яах бол тол гэж анзаараад нэлээд сонирхолтой 7 хоног болж өнгөрөх болов уу гэж бодоод байна. Тэгэхээр жоохон хүлээх маягтай а гэхдээ мэдээ гой бүсчлүүлсэд энэ мен дээр ирэх юм бол дахиад юунуудаа харж агаад жиг цагийнхаа доовуудыг харж агаад нэг бай ярилцаа эдэр шалгаж үзье гэж бодож байна. Тэг алтчмаас яг цаа том макро төвшний мэдээнууд бол айгүй юу байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр бол мэдээ сэл кейс илүү бай ярилцаанууд нь зүгээр суурьтлаас магадлал өндөр байгаа гэж магадгүй. Тийм учраас хоёр тишээ нилийн юу байгаад байна. Цаг хоорондын хороо нэгла харах медлааны мэдээлэл доовын мэдээлэлээр хоорондоо жоохон зөрөх гээд байгаа учраас илүү сонирхолтой санагдчих байна да гэж бодож байна. За, биткойн. За, биткойн нилийн халуухан сэдв болж байгаа. Ягаад гэхээр мэдээж түүхэн дээд ханшаа эвдээд явж байгаа. За, тэгээ 100 мянга гэдэг ханш руу бараг л хиллэрээ хүрээл авсан да арайч хүрээг өнө $400 тоцсон юм шиг баг нэсэн ханшаа. За, миний хувьд өнгөрсөн 7 хоногт болохоор ийм ерөөлийн тренд лайнууд зурцсан, дээшээ сэтэлж чадахгүй байгаагээ таад зурцсан. Тэгээ ийм нөгөө нэг байруудын маань хүчин сулраад байсан учраас энэ төр захиалгууд биелж байгаа ийм том паттерн үүсээд цэрийн хөдөлгөөн гүйцгээд явах юм болов уу гэсэн чинь тэгсэнгүү ерөнхийдөө энэ дээрээ ренжилж байгаа шууд дээшээ сэтлээд явцсан. За, энэ таамаг маань аль жоохон за зурсан гэх юм уу? Мэдээж паттерн ус төрж иж баталгааж тэгээ баталгааж агуу. За, тэгтээ биткойн дээр юу анзаараад байгаа вэ гэхээр импульсээ тоолоод байгаа. Импульсээ тоолохоор өмнөх ин хөдөлгөөнөө аваад харахаар ийшээ ингээ аваад харахаар юу насч хамцсан байж болохоод байгаа гэсэн үг л дээ. Энэ хөдөлгөөнийг л ийшээ копидод ин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ингээд энэ бол нэг би 101 мэгэд бүүн яриадсан тийшээ бол нэлээд төгцөн. Тэгэхээр бас жоохон юм анхаар уштай үе ирж байгаа юм болов уу? Одоо энэ 100 мянган голн гэдэг хүн болгон хайпрал биткойн ингээл тэгж байгаа шүү дээ. Тэгэн гут нүжиж бүтгэн бай волиумуд орж ирж байгаа том хэмжээний сел захиалгууд биелүүлэх гэж байгаа юм бол айгүй тухтай. Гой нөхцөл шүү дээ. Хамгийн байжлах өндөр үн дээр зарна. Тэгэхээр тиймэрхүү зүйлүүд дээр илүү анзаарж байна. За, тэгээд нэг өдрийн лаануудаа харахаар одоо бас нэг сайд вэс ч юм уу юусэн шийдвэргүй байдал руу орох гэж байгааг анзаарж байна. Энэ өмнөх 7 хоногт зурсан байсан ийм лаанууд тийм нэг паттерн үсгэж байгаа юм уу гэж анзаармар ийм хөвгт зүсгэж байна уу. Ягаад тэгэхээр энэ өмнөх том ногоонлаа жижигрээд шийдвэргүй агдаад энэ жижиг байд лаанаасаа том сэлрүүд нь орж ирээ. Тэгээд өчигдөр өнөөдөр хоёрын лаа бол ингээд дээрд ороо зүйтэй юм. Шийдвэргүй маягийн лаанууд үсэж байгаа учраас энэ дээр тэгж байгаа нэг гиндүүлсэн том уналт орж ирж байгаа магадгүй. А эсвэл энэ мэн өөрөө зүгээр л цусны хөдөлгөөний паттерн үсэж болно. За, тэгээд тэгэхээр тэр үсэж байгаа паттерныг анзаарах юм бол одоо яг ингээд үүснэ гэж хэлэхэд бол айгүй хэцүү. Ягаад тэгэхээр оройнууд маань тухтай ингээд баталгаатай оройнууд үсэж амжаагүй байгаа учраас за гэхдээ яг үргэлж паттерны хэв маяг ийм байд юм чинь ингээд анзаарах юм бол тэгээ магадлал амир баг паттерн зурх гэж дүнгэж үүсчих амжааг байгаа паттерн. Тэгэхээр нэг иймэрхүү хөдөлгөөн үүсчихэж магадгүй. Аа. За, тэгээд нөгөө хүн болгон сонирхоод ирэхин цагт томчууд зарах хамгийн тухтай нөхцөл үүснэ. Тэгэхээр хартай уу гашиг хараа сууж яхаас өөр хийх юм алгатаа тэгэл цэрийн хөдөлгөөнд үлээж энэ биткойн дээр. За, чиний өнцгөөс яг том зүйл ярьчих учраас шүү. Дээ ялж ярьчих ийш бодчих байна. За, миний болохоор за яалц шүү. Энэ доороос явсан импульсив хөдөлгөөнөд нэлийн хүчтэй гарч ирж байгаа. За, одоо нэлийн дэжгүй нөгөө арилжаа хийхэд боломжтой бүтц үүсэх гэдэг нь. За, энэ хөдөлгөөний харахад бол нийлийн чоп персэн тийм ингээд нэг тэрэсэлсэн шиг байдаг гэж бодоход одоо энэ бүтцийг харахад бол нийлийн шалтгаан тодорхой. За, дээр хийдэг хүмүүс бол нийлийн дэжгүй. Аа, хоёр тишээ шалтгааны харан дээр л чагтлаа чүү бүтц одоо үүсчихээ хараад байна. Дээрэс нь бас нэг энэ доороос явсан хөдөлгөөнүүдээс харахад бол нэлээд дэжгүй одоо correction үүсгэж байгаа бол гэдэг үнцэг бол гарч ичээд байгаа гэсэн үг. Тэгэхээр дээр ярьжсан дээр бол миний хувьд бол бүтцийн үед бол ингэж зурх гээд байна гэсэн үг. За, энэ нь бол илүү volume өндөртэй ярьж байгаа хэсэг хөдөлгөөний дотор байна гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ чинь илүү нэг pullback-ийн ярилцуд нь хийхд бол тухтай бүс гэсэн үг. За, одоо энэ чинь харуул ер нь бол энэ ч бол олоход бол нэлээд хэцүү шүү дээ. За, яг нь мэдээж шиг нэг 10 орлуудаас хамаараа за энэ нэг хэсгийн бүсүүдийг авч үзэх хүмүүс үүж байж болно. Эсвэл юу гэдэг энэ нэг таасны хөдөлгөөний шал болж байгаа гэдэг солигдож байгаа гэдэг хөдөлгөөн бол харддаг хүмүүс ч болно. Гэхдээ одоо нэг volume profile харддаг хүнийд бол илүү тухтай ярилж байгаа хүн бүс нь энэ хэсэг дээр нэг хэсэг. За, одоо энэ чинь харуул сэтлээ гарсан ч гэсэн за буцаад шалан дээр ойлоо. Энэ чинь pullback-ийн ярилж ийлээ. За, volume-ийн таасны хэсэг буюу энэс таасны арилжаа ер нь бол бүтц зүгээр энэ дээр 100% ирэхгүй ч гэсэн за одоо энэ чинь сарах юм бол энэ сарах юм бол ер нь бол энэ чинь нэг таасны хэсэг байж болох үү нэг rejection хэсэг байгаа. Тэгэхээр энэ хүртэл TP-га тулд ажиггүй
боломжтой гэсэн үг. За энэ мань өөр ийш ирж чадах юм бол бас нэг дайжгүй сэл ярилт оролт байх ч юм уу. Гэх мэтчлэн волюм ярилцанд бол хийгдэх тийм бүтцэл үүсчихэд байна. Тэгэхээр энэ ярилцааны бүтцээс хамаарад за цаашлаад юу гэдэг энэ бүтээц өөрөө хаашаа задрахаас хамаарад ер нь бол энэ ярилцаанууд хийвэл дайжгүй бүс бол үүсгээд байна гэж хараад байна. Тэгэхээр яванд бол ер нь бол энэ хэсгийн бүс ч юм уу ер нь бол ирээд энэ чинь ярилцаа хийгдэх юм бол ер нь бол хамсгийн юу нь бол шал болох боломжтой бүсгүй энэ харагдаад байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ хоёрын хооронд ярилцаа ер нь одоогоор илүү түлхүү хийгдэж байна. За энэ мань өөрөө доош орж ирүүлж ч юм уу тийм энэ чинь яах юм бэ? Шал нь бол ийш үүсэх боломжтой бүтц үүсэж байгаа гэсэн үг. Тэгээд энэ мань одоо юу хэлчний зурагтай гаргаж шиг одоо юу гэдэг паттерн болоод за ярилцуд энэ мань өөрөө шал болтойж үүсгэд буцаж орж байгаа хөдөлгөөн ч юм уу ингээд нэг ийм бүтц үүсэж үл ер нь тажгүй бүтэц үүсэт арилжаа ихдэх боломжтой юм бол биткойн дээр л харагдаад байгаа. Тэгэхээр томсгийн хөдөлгөөн бол өөрөө дэше импульсийн хөдөлгөөн байгаа. Тэгэхээр импульсийн хөдөлгөөний дагаж ер нь л одоогоор л арилжаа төлөлдсөн байгаа. Тэгэхээр иймэрхүү байдлаар биткойн дээр арилжаа явуулах нь миний хувьд бол тухтай байх юм болов гэдэг үнцэг гарч ичээд байгаа гэсэн. Тиймэрхүү юм байна. Окей. За нэг өмнөх дугаар дээр ярьжсэн шиг одоо биткойн all time high хийд ингээд ороход хэцүү нэ тэрэ болцсон байгаа бол одоо биткойн жоохон шийдрүү байгаа үед нэг өмнө нь өссөн байсан альткойнууд байна цэсрэг хөдөлгөөн хийж байгаа. Тэгээ ингээд бүл бэкудаас тэрсэн тренд лайнуудаа шалгах ч юм уу. За эсвэл ингээд одоо орох боломжтой юм ренжүүд үсээ тээ ядчих ин үн докторж байна гэж юм цахилга авах одоо ин бай дахиад ин өрөнгө оруулах маягаар хийх хамгийн тухтай бүсч штэ. Тэгэхээр нөгөө энэ жижиг альткойнууд маань одоо цэсрэг хөдөлгөөнүүд ийгээд амар өссөн байсан үнээс жоохон муухан унаж байгаа учраас тэгээ энэ одоо крипто юу гэм биткойн ахаа жоохон цэсрэг хөдөлгөөг унаж хам бол дахиад нилэн дахиад жоохон унаад ордер нь тэ тэр нөгөө буцаад альткойн авах гэж байгаа хүмүүс бол одоо дахиад ихний ээлжний тухтай бүсчлүүд орж ирж байна мэдээч яг энэ ёроолууд дээр тааж авч таагүй бол одоо өсөлт ороод ирцэн тэгээ тэрний дараагийн хөдөлгөөс авч байгаа юм гэдэг чи өөрөө бас нилэн тажгүй баталгаатай шааш яг одоо магадлалын төвтэй оролтууд болоод ирж байгаа шүү дээ тэрийг бас дахиад сануулах гэсэн юм. Ерөнхийдөө бүр өссөн байсан койнод маань баг багаар жижиг уналт хийгээд цэсрэг хөдөлгөөнд хийж байгаа учраас альткойнод авах гэж байгаа хүмүүс бас ихний хилжний байдлаар мөнгөнүүдээ хувааж авдаг ч юм уу тиймэрхүү зүйлүүдээ бас хийгээд явахад бас болох боломжтой цаг үе юм болов уу гэж бодоод энэ цаг мэдээж биткойн унах юм бол дахиад хэд хэдэн хувь манад ороод ирэх байх. Тэгээ тийм үеүүд дээр нь бас авал илүү тухтай нөхцөлөө дахиад үүсэх байх л гэж бодчих юм байна да. Хүмүүсийн нөгөө мэдээлэл өгч байгаа юм дээр бол одоо нөгөө энэ хэсгийн хэсгтэр бол хүмүүс ер нь л зараад гарч байгаа гэсэн юм байгаа юм л та. Биткойны хашууд дээр хүмүүс ягаад зараад байгаа юм ч юм уу тийм нөгөө твит ч юм уу юуд бол байгаа тага. Тэгэхээр бас мэдээнтэйг ойрцоо ойрх хүм байвал бас нэг бас нэг хамтаа явах юм болов уу шүү дээ. Тийм байна тий. За болцсон дээ. Хүмүүсээ болцсон. Тий. А дээрээс нь яг нөгөө өнгөрсөн дугаарууд дээр нөгөө өөр төрлийн бүтээгтүүнүүд дээр ярилж байгааны төлөө гаргаж гэдэгсэнтэй. Яалч юу хойлол өнгөрсөн 7 өдөрт нэлээ. Амар завгүйсэн учраас амцсангүй. Тэгэхээр үндсэн том бүтээгтүүнүүд дээр л ярилж байгааны төлөө гаргаж степ одоо бийжсэн болохоор дараагийн дугаар дээр илүү тухтай. Бас бүгд нэри ап барьж авчгаа ярилж байгаа төлөө болохоор олох. Оруулна. Тийм үү? Ганцхан дугаар бол хийчих. Тийм. За мэдлэр гарч өнгөрсөн 7 хоногт л долларас босвол байлаад дээр жоохон мэдээнууд ирсэн бол энэ 7 хоногт доллар дээр мэдлэлгүй мэдээнүүдтэй за тэгээ евро болон нэг нь юу байсан юан байсан юм байна за ньюзиланд доллар төр байгаа юм байна за доллар дээр бол 3 дахьт юу ойц 30 мэт амсралгаа гэм хааш фомсын митинг байгаа юм байна за тэгээд 9 цагуудаас болон 11 цаг эдрээс мэдээнүүдтэй байгаа юм байна. За энэ мэдээнүүд бол GDP дээр очиж очих бас тодорхой хэмжээний савлгаа оруулж ирэх мэдээнүүд байна. Тэгээд боломжтой байцгаах хэрэгтэй л 7 хоног гэхэд болж байгаа юм байна та. Ер нь гэхдээ одоо нэг мэдээнүүдийг хараад байхад бас ер нь сул арчуулж хараад байна л та. Өнгөрсөн хөдөлгөөнтэй харьцуулахад яг нэг томоохон мэдээнүүдээс гадна яг ийм нэг тайминг мэдээнүүд байна шүү дээ. Нан фарм ч юм уу CPI мэдээ ч юм яг CPI бол ялч чухал юм дий хэвээр байгаа. Гэхдээ бусад нэг бүр ялч улаанаа тэмдэглэсэн мэдээ болгон дээр шаардлах алц үзэлтэйсэн шүү дээ. Тэр нь арай багассан байна гэж бас харагдаад байгаа. Тийм мэдээний импакт багасаад байна гэхэр мэдээж зах зээл жоохон доктортой болж байна гэсэн утга илэрхийлж явах магадaltaй л хөө. Тийм ер нь л хом хөдөлгөөнд нь өөрөөсөө хангалттай мэдээлэлээ явчихж байгаа учраас жижиг хөдөлгөөнд нь бол нэг тийм хөдөлгөж шалахгүй л юм л та мэдээ. Тэгэхээр одоо өнгөрсөн юу гэхэл одоо unemployment claims ч юм уу PPI ч юм уу ер нь тэдэр бол хангалттай хөдөлгчдөг гэсэн шүү дээ. За бүр non farm хүртэл амар хөдөлгчдөг гэсэн тий.
Тэгэхээр тэр нь арай багасаад байгаа юм болоо хараад байна. Тэгэхээр том мэдээний үүд CPI мөнгөний бодлого хүч юм. Тэд нар бол ялтчихв. Томоор хэвэр үлдэж байгаа. Бусад нь бол арай хүчин сулраад байгаа юм болоо гэж харагдаад байна. Сүүлийн нөгөө талаас бусад чухал за нийт тийм хүчтэй нөлөөтэй мэдээнууд савлгаан оруулж ирэхгүй байх гэвэл том мэдээнууд хөлөөгдөд ээж магадгүй байх. Мэд нэг юм чухал мэдээнуудын том өөрчлөлтүүд орж ирэх гэдэг. Тэрнгүүт тэрэндээ бэл цэгээч гэж юм уу тийм байдлаа очиж бусад мэдээнууд нь хөдөлгөө жохон муутай гэж бас болох юм даа. Гэтэл энэ бол өхний амир. Логик биш шүү тий яг хөө зүгээр. Сонин өнцгүүд л байгаад байгаа юм байна. Өөр өөр өнцгөөс харах гэж байна. CPI дээр шийдвэл нөгөө энэ мөнгөнийх нь одоо юу гэдэг CPI-ийн буулах инфляци буулах одоо юу гэдэг зардал нь өөр яг инфляци буулах зардал руу ороод байгаа эсвэл маркетинг зардал руу ороод байгаа гэдэг дээр бас асуудлууд бол өмнө нь ухсан бол гарч ирсэн. Тэгээд ялч нарийн мэдээл биш учраас тэрийг батлаа шууд хэлэхэд бол хэцүү байсан. Тэгээд одоо ч гэсэн яг батагтайг л галдаг. Гэхдээ яг нэг тиймэрхүү нөгөө дам дам яри гэдэг шиг одоо инфляци бууруулах гэсэн төсөвнөө өөр яг гонд хэвлэл мэдээлэлтэй хэлж өглөө одоо инфляци буурж байгаа гэдэг нэг масын чиглэл рүү одоо юу гэдэг сэтгэл зүг арай өөр бодлого зөвлөгтэй байсан ч юм уу гэх мэтчлэн янз бүрийн мэдээллүүд байсан. Тэгээд тэр юм өнцгтэй байгаа байсан учраас нөгөө энэ инфляци мэдэн тим бас нэр итгэж чадахгүй те. Тэмэрхүү өнцгүүд байгаа. Одоо тэгээд ерөнхийлөгчийн ямарчсан сонгуул нь болчихсон. Тэгээд Трамп нэгсэр гаргаад ер нь цаг орны нүүчин тэгэхээр тэрний дараачаас л ер нь нэлээ бод төрсөн дээрээ боогод шийдвэрүүд нэлээ чаачаан гарч ирэх болов уу гэх юм. Бас сонирхолтой сонирхолтой өөр өөр мэдээлэлд очиж маадгүй те. Окей. За ингээд энэ лааныгийн дугаар энэ рүү зөндөрлж байна. За тийм мэдээнууд дээр бас боломжтой арилчаа хийх цэгэрэг гэж үсэж байна. Аа. За тийм дараагийн лааныгийн цоо шин бодгоны өнөрцөн дугаараар уулзцай. Түр баяртай. Бая.